Та бизнесээ амжилттай явж байгаа эсхийг хэрхэн тодорхойлох вэ? Бизнес амжилттай явж байгаа эсхийг дараах 3 үзүүлэлтийн тооцоосноор тодорхойлж болно. Баялаг бүтээх чадвар, бизнесийн эрүүл байдал, бизнесийн оршин тогтнох чадвар. Баялаг бүтээх чадвар гэж юу вэ? Түүнийг хэрхэн тооцох вэ? Баялаг бүтээх чадвар гэдэг бол аливаа бизнесийн үйл ажиллагаанд ашиглаж буй нийт хөрөнгө юм. Түүнийг тооцоход эхлэлийн хөрөнгө оруулалт болон үйл ажиллагааны явцад хуримтлагдсан нийт хөрөнгийн дүнг ашиглах бөгөөд тэдгээрийн нийлбэрээр илэрхийлэгдэнэ. Бизнес эрхлэгч та хуримтлагдсан хөрөнгийн хэмжээг тогтмол нэмэгдүүлснээр өөрийн бизнесийн баялаг бүтээх чадварыг өсгөж чадна. Бизнесийн эрүүл байдал гэж юу вэ? Бизнесийн эрүүл байдал гэдэг нь үр ашигтай, алдагдалгүй үргэлжлэх тогтмол үйл ажиллагаагаар тодорхойлогддог. Өөрөөр хэлбэл, бизнесийн үйл ажиллагааны ашигын хэмжээ буюу нийт орлого болон зардлын зөрүү юм. Бизнесийн оршин тогтнох чадварыг хэрхэн тооцох вэ? Мөнгөн өрсөл буюу бэлэн мөнгөний эргэлт бол бизнесийн тасралтгүй чанарыг хангах үндсэн хүчин зүйл болдгоо. Яг хүний биеийн цусны эргэлт шиг. Хэрвээ хүний биеийн цусны эргэлт цаатвал үхэх эрсдэл үүсдэгтэй адил компани үйл ажиллагаагаа явуулахад шаардлагатай бэлэн мөнгөөр дутагдах нь дампуурах эрсдлийг дагуулж байдаг. Бизнесийн оршин тогтнох чадвар нь гард ирэх бэлэн мөнгөний хэмжээгээр тодорхойлогддог. Үүний тооцоогдоо эхлэлийн мөнгө, мөнгөний орх урсгалын нийлбэр дүн болон мөнгөний гарах урсгалын дүнг ашиглах бөгөөд тэдгээрийн зөрүүгээр илэрхийлэгдэнэ. Та өөрийн бизнесийн баялаг бүтээх чадвар, бизнесийн эрүүл байдал, бизнесийн оршин тогтнох чадварыг тогтмол тооцож амжилттай баталгаажуулаарай. Голомт банк.